Монголчууд эрт үеэс уул усаан шүтэн дээдэлж дахин шүтэж ирсэн байдаг. Энэ утгаараа уул ус байгаль дэлхийн эзэдийг хүндэтгэн дээдэлж, од гариг эрхсийн орчил хөдөлгөөний хамгийн сайн тохиол буюу сайн өдөр цагийг олж, нутгийн ард олон тухайн нутаг орондоо хамгийн ихээр хүндэтгэн дээдэлдэг уул усандаа эдээ ундааныхаа дээжийг өргөн хүндэтгэл үзүүлж сүсэглэн залбирж ирсэн уламжлалтай. За намрын адаг сарын шөнийн 3-ны бэлэг цайн өдөр буюу 2017 оны 10 дугаар сарын 22-ны өдөр Эрдэнэ сумын иргэд сүсэгтэн олны заллагаар хамрын эдийн лам нар Эрдэнэ сумын уул усыг арвнайлж сумын шүтэн жанраасыг бурхныг дахиж жасаад аллага авах зул өргөх үйл ажиллагааг зохион байгууллаа. Бэлэг цайн өдрийн үйл ажиллагаа Эрдэнэ сумын үлзий тарихны үрт байрлах чанамлсан 3 суургыг арвнайлснаар ийхүү эхэллээ.
Саяны энэ уншсан ном болвол энэ одоо энэ Эрдэнэ сумын нутаг дэвсгэрт байгаа энэ суврах шүтээнүүдийг 18-гийн дахин сэргээж байгаа ийм зан үйл болж байгаа. 18 уншиж одоо энэ суврагнуудыг аршаалаад тэгээд одоо эргээд өдр айдас чанду юмыг сэргээж байгаа тийм зан үйл бол. Эрт дээр үеэс монголчууд 5 гүшүүмалан тарга твэрг авч ногоо жимсэн боловсрч идэ цагаан дэлгэрсэн намрын цагаар айл хотлоороо гүшүү засгаараа жасаа тахих үйлийг хийдэг байжээ. Ингэхдээ айл хотлоороо хуранчуулж уул овоондоо идэ будаа цайны дээжээ өргөж 5 гүшүүмалан хураан чинэлэг ард нь ядарч зүвдэрсэн гүшүүний арддаа тусалдаг байсан байна. Энэхүү уламжлалыг анх удаа Эрдэнэ сумынхан сэргээж жасаа тахих үйлийг хийлээ. Жасаа гэдэг нь энгийнээр хэлвэл өөрийн сахиусаа тахих шашны зан үйл бөгөөд Эрдэнэ сумынхан энэрийн нэгүүлсэхүйн бэлэгдэл жанраасыг бурхныг нутгийн шүтэнэ болгожээ. Жанраасыг бурхан нь уужим талбын зөөлөн харцаараа ертөнцийг ивэж 3 орны амьтан бүгдийг энэрэн таалж тэдний жаргал таршлах бүхнийг арилган өвчин зовлон нүгэл хилэнц нүднийгэн бүгдийг ариусгаж хотолчуулга нэг адислан тэтгэгчийн дүртэй байдаг байна. Ийм учраас Эрдэнэ сумынхан ард олноороо хуранчулсан. За энэ өдөр Эрдэнэ сумын төвийн багийн иргэд болон хөдөөгийн 4 багийн малчид тал бүрээсээ хуранчуулж үлзий тарихны өвөр билээ 5 гүшүү малан хураан тогтоосон байсан юм а. Мөн Эрдэнэ сумын гаралтайч өөр орон нутагт амьдардаг иргэд бэлэг цайм өдрийн жасаа даллага авах сургаар зорин ирсэн нь ямархан чухал арга хэмжээ гэдэг нь тодорхой байсан юм а. Газраас үлзий тарихны өвөрт хуранчуулсан Эрдэнэ сумынхан идэ ундаа сүү цагаа идэгээд дэлгэн засч засаа дахихаас гадна буян гიშгийн сав даллагны утаа авчран даллага авсан нь бэлэг цайм өдрийн гол арга хэмжээ байлаа.
Жасаа дадлага дуудуулах гэд бас зан үйл байна. Тэгээ энэ одоо яг ямар учиртай зан үйл, энэ одоо зан үйлийг хийснээр одоо ард иргэдэд ямар ашиг тустай юм? Аа. За жасаа дадлага авахгүйх гэж энэ бол монголчуудын эртнээс одоо хийж ирсэн зан үйл байгаа. За намар цаг болохоор намрын цаг гэдэг бол бүх юм боловсрч үр жимс тийм ээ. Мал одоо тарга таваарэ авах тэргүүтэн бүх юм одоо дэлгэрдэг ийм цаг үе байгаа. За энэ цаг үед одоо айл хотлороо бүгдээрээ тэр жасаа дадлага авахгүй зан үйлийг хийдэг байгаа. Энэ нь ямар учиртай юм бэ гэхээр тухайн айлын одоо буян хишгийг урин дуудаж тогтоох. За тэгээд цаашлаад одоо эргээд энэ өвлийн цаг, хаврын цагт одоо 100 турханд одоо нэрвдэхгүй байх. За тэгээд мал хуу одоо хорогдохгүй байх. Одоо тийм зорилгоор энэ жасаа дадлага гэдэг номыг бол уншиж зан үйлийг нь гүйцэтгэдэг байгаа. Энэ жасаа дадлагт ямар одоо зүйлийг бэлтгэсэн байх шаардлагатай вэ? Ер нь бол янз бүрэлдээ хөдөөний айлууд бол мал хуугаа бүгднийг цуглуулад тэгээд одоо ах дүүнэрээрээ цуглуулад тэгээд одоо идэ будаа ямаа тавиад тэгээд элбэг дэлбэг байдлыг одоо үүсгэдэг бэлэг дэмбэрлийг үүсгэдэг гэж байх ёстой л доо. Төвийн одоо төвдөр байдаг малгүй айл бол яг зүгээр гэр орондоо лам ховрог заалж аваач тэгээд одоо сан тахилгыг одоо уншуулах тэгээд далгаа авах тийм зан үйлийг гүйцэтгэн дээ. Тэгээд одоо тэр ч ёсоор ингээд Эрдэнэ сумын ард түмэн ингээд бүх одоо мал хуугаа бүгднийг цуглуулчихсан ингээд бүгдээрээ хотлоолноороо цугуулчихсан байгаа. Энэ бол одоо жасаа дадлага авахгүйхнийг бэлтгэл болж байгаа юм. Ер нь одоо сумдууд яг ингэж сумаараа ингэж ер нь яажсан тохиолдол байт юм яг ингэж жасаа дадлага хийчихсэн. Яг сумаараа миний хувьд бол одоо бараг анхны тохиолдол гэж хэлж байна. Яг ингээд сумаараа ингээд жасаа дадлага авахгүй гэдэг юу бол их цөөхөн дөө. Эрдэнэ сум л одоо дан арга анхдагч болж ингэж хийж байгаа юм болоо да. Би хувьдаа бодож байна. Босоо сумдуудыг яаж байгааг би бас мэдэхгүй байна л да. Тэгээ бүх сумаар яваагүй болохоор тийм. Ийхүү Эрдэнэ сумынхан нар эсэн намрын алгаар өдрөөр бэлэг цайн өдрийг сонгон үлзий тарихныхаа өвөрт чандмалсан 3 суврагныхаа чанга зүүн талд нутгийн шүтэнэ дахин 10 найлж нэгэн өдрийг буян гიშгэн хураалж өөдлөн дэвчгийг бэлэгдэн ерөөлтэй сайхан үгсийг хэлэлцэн өнгөрөөлөө. За үнэхээр өнөөдөр нутаг орныхаа буян заяаг тэгшлэх тийм ээ иргэдийнхаа тэр л одоо сэтгэлийн үзүүрт байх тэр цул нь бол яа харахгүй энэ жасаа дадлага байлаа гэж одоо бид үзэж байгаа. Тэгээд өнөөдөр нутгийнхан маань энэ жасаа дадлагт оролцсноороо энэ одоо буян хишгийн дээдийг эдэлснээр энэ нутагт л одоо өшөө илүү одоо жаргалтай ард иргэд маань амьдрах буян хишг нь ариун тийм ээ одоо 5 хошуу мал нь
тал дөрөн мэлчих тэр л одоо боломжинд өнөөдөр бүрднэ л гэж ингэж ойлгож байгаа. Тэгэхээр өнөөдөр сүргийн маань сор болсон энэ сайхан буян шиг бас одоо энэ засаа дадлагын ёслолд ирж ажиллаж арга найлуулж нутгийн уул усандаа даатгал юмар гэж нутгийн зан олон маань сэтгэлийн дээдийг эдэлсэн ийм л нэг сайхан өдөр байж чадлаа. За ингэснээр эцсийн үр дүн бол яхахгүй энэ нутгийнхан одоо амны ишгтэй буян заяа төвшин амьдрах тэр боломж бүрднэ л гэж ингэж ойлгож байгаа. Өнөөдөр дөрвөлж байгаас оролцож байна. Дөрвөлж байгаа малчин зарим бэлдэр гэдэг хүн байна. Сайхан байна. Ингээ намрын жасаа гэж одоо дээрх нь үед бол болдог байсан юм гэсэн. Тэгээ одоо энийг дээдэж орон нутаг маань сайхан юм болж байгаа явдал энэ орон нутаг цуглаж ирсэн хүмүүсүүд баг олон нийт баг үр хүүхэд тань нөхрийнхөө өмнөөс улам гялцаж ажлын амжилт гаргаж улам гялцаж яваарай гэж хүсээр өйдөө. За өнөөдөр бол одоо энэ намрын өдөр бол хамгийн сайхан одоо үйл явдал болж байна. Энэ бол одоо үндсэндээ өвгдээчийн маань одоо уламжилж ирсэн юм одоо түүхтэй байгаа юм. Энэ үндсэндээ нэг өсөндөө мартагдаж байсан тийм удаа би энэ маань одоо өнөөдөр сэргээгдэж манай Эрдэнэ сум альва бүх юмны эхлэл байдаг манай Эрдэнэ сум бараг эхэлж байна уу гэж ойлгож байна. За тэгэхээр энэ бол одоо малчид болоод манай Монголын ард түмэнд бол одоо ер нь их зөв зүйтэй тийм ээ. Хойч үедээ одоо уламжлагдаж байх ийм зүйл байсан юм байгаа. Тэгээд өнөөдөр манай сумын ард түмэн манай сумын одоо удирдлагууд тийм ээ нутгийн зөвлөлийнхэн хамтраад одоо мал сүргэн одоо ингээд багшруулаа тийм ээ. Нутгийн орныхон ард түмнийг ингээд хуран цуглуулад энэ бүх үйл ажиллагааг явуулахад одоо өнөөдөр одоо манай сумын одоо амьдрал тийм ээ мал сүрэг маань улам хөгжин өсөн тийм ээ хэх болоо гэсэн бодол надад төрж байна. Бэлэг цай өдрийн жасаа дадлагны үйл дууссны дараагаар буянт малаа аривжуулан өсгөж өнгөрөх жон цумандан хамгийн олон мал тоолуулсан ажилсаг хичээнгөө малчдыг шалгаруулан сум орон нутгийн удирдлагууд алдаршуулсан юм а. Хамгийн олон тэмээ өхөртэй дөрвөлжөгийн малчин Баяр Магна, хамгийн олон адуутай Цагаавтал багийн малчин Бат Илгэр, хамгийн олон хонтой Бүрдэн багийн малчин Бод Сүрэн, хамгийн олон ямаатай Юншөө багийн малчин Ган Хуягнаар малаа төрөл тус бүр дээр аривжуулан өсгөж сум орон нутгийнхаа бахархалуулжээ. Өөрийн хөрөнгөний оролцоод 2016 оны жилийн эцсийн мал тоолгоор адуун сүргээрэн Эрдэнэ сумдан тэргүүлсэн тул өнөр сүргтэн батлан чадагдуулав. Дорноговь аймгийн Эрдэнэ сумын эрдэнэ хурлын дарга Гамбаяр засаг даргын Эрдэнэ сум 2017 оны 10 сарын 22-нд Эрдэнэгийн Баяр Магнатай цөмийн эдийн засгийн нийгмийн өнгөс болсон хөдөлгөөний салбарт өөрийн хүн нэмрэн оролцож 2016 оны жилийн эцсийн таагаар тэмээ өхөр сүргээрээ сумдан тэргүүлсэн тул өнөр сүргтэн батлан чадагдуулав. Дорноговь аймгийн Эрдэнэ сумын эрдэнэ төлөвлөлтийн хурал засаг дарга хамрын хэдийн давлан Эрдэнэ сумын овоо боргуулантаа басан төлөвлөж за 17
За Дорноговь телевизийн уран бүтээлчид Эрдэнэ сумын нутаг Өлзий тайрхны өврөөс та бүхэндээ мэдчилж байна. Тэгэхээр за миний хажууд бол Дорноговь аймгийн Эрдэнэ сумын малчин за хамгийн олон тэмээ тоолсон за баяр магнаагаа хүрэлцэн ирсэн байна. За сайхан намарч гин үү та? Сайхан намарч гин. Тэгэхээр таны хувьд одоо энэ жил одоо зуншлаг ер нь ямар хувь, танай нутгаар ямар хувь, за хаагур одоо нутгалж байна? Зуншлаг энэ жил цаг сайхан, зуншлаг сайхан байна. Одоо манайх зай мэдхт юу намарч байна. За таны хувьд одоо өнгөрсөн жил хамгийн олон тэмээ тоолсон байгаа. Хичнээн тэмээ тоолсон юм. Манайх өнгөрсөн жил 250 тэмээ тоолсон. Самандаа хамгийн олон тэмээтэй. Одоо нэг 45 ботхтой. Төлөө ажиллаж авсан. Одоогоор ер нь намаржилт ер нь ямар хувь байна? Намаржилт сайхан байгаа. Үйлчлэлийн бэлтгэлээ хангацсан уу? Үйлчлэлийн бэлтгэл баг хангацсан ер нь бэлэн болсон үйлж энэ даа байгаа. Хангасан сайхан. Таны хувьд ер нь одоо хичнээн жил мал маллж байна Одоо уу? тэгэл юу 79 оноос тэгэл илгээл тэр гараад тэгэл тэрнээс хойш одоо мал аж ахуй дээр л одоо мал дээр байна та. Тийм 30 жил мал малж байна. Тэгэхээр за өнөөдөр бас Эрдэнэ сумынхан маань бас одоо нутгийнхаа бас одоо шүтэн жанраасыг болохнаа дахиж зааман даллага одоо часаа даллага авахгүйх юм сайхан зан үйлийг үйлдэж байна. Тэгэхээр энэ үеийн талаар одоо таны хувьд ямар үзэл бодолтой байна? Өнөөдөр бас одоо нутгийн маань малчид одоо бас хуранчуулаад бас энэ үйлдээ бас одоо адуу мал за 5 шүү мал сүргээ авчираад одоо ингээд бэлтгээ өгч шүү дээ тий. Энэ одоо ийм сайхан үйл ажиллагаа юу шүтэн ягаад одоо ийм сайхан үйл ажиллагаа явуулж байгаа маш баяртай байна гэдэг малчид үднэр. Тэгэхээр таны хувьд бас одоо улсын залуу малчин болж ирсэн хэдэн онд болж ирсэн мөлий? 1991 онд улсын аварга болж ирсэн. Тий, аварга малчин. Тий, улсын аварга малчин. Ер нь таны хувьд бол тэмээ бас голлон малалдаг гэж сонссон. Ер нь одоо тэмээг бас малалахад за унлага ажиллаганд одоо хэрэглэхэд ер нь юу чухал яаж одоо тогтвор сууршилтаа өсгөх боломжтой байдгийг тэгэхээр таас. Тэмээг одоо унлага ажиллаганд одоо нэг үе хэрэглэх юм байсан. Дэх үедээ бол хэрэгжилж байсан. Одоо бас эргээд тэр юундаа бас орж байгаа бас унж эдэлгээд оруулж байгаа. Зундаа бол ингээс хаагаад бас одоо сүү цагаа идэг нь боловсруулаа. Тэгээд зундаа энэ совилдаа ингээс хаа тэгээд сүү цагаа идэг борлуулад одоо өвлжөндөө могоод ингээс байнгаас саадаг. Залуу малчдад бас одоо өөрийнхөө бас мал маллах арга ухаанаас хуваалцах гэвэл ямар зүйлийг хуваалцах вэ? Одоо залуу малчид одоо нэг үе одоо төврөө явсаа одоо эргээд бас мал дээр бас доктор зөвлөлттэй залуучууд гарах сонирхолтой байна. Одоо мал маллах ч одоо сайхан шүү дээ. Ди телевизийн уран бүтээлчид Эрдэнэ сумын аварга Эрдэнэ сумын за хамгийн олон тэмээ тоолсон баяр магнаагатай үзэгч та бүхнийг уулзууллаа. За би ер нь хүнд бол мэрэгжил бүхэн сайхан тийм ээ. Би өөрөө багш мэрэгжилтэй. Тэгээ би сүүлдээ ингээд мал малдах бас нэг мэрэгжил тийм ээ. Энэ бол эндээ би маш дуртай, хайртай. Одоо би 17 жил мал маллаа. Тэгээ өнөөдөр би 1126 хон тоолуулж одоо сумандаа яада тэргүүлдэг те хоньороо. Эндээ бол бас өөрөө бахархалтай байна. Яг одоо миний дэргэд за Эрдэнэ сумын хамгийн олон адуу тоолуулсан за аймгийн сайн малчин цагаан хөтөл багийн малчин Баталгэр ах хүрэлцэн ирсэн байна. За сайхан намарч гин үү та? Сайхан намарч гин үү та? Сайхан. За тэгэхээр энэ жилийн хувьд таны хувьд бас одоо хамгийн олон мал сумандаа тоолуулсан байна. За мөн одоо бас өөрийнхөө одоо өсгсөн малынхаа тоогоо бас одоо аймгийн сайн малчин гэсэн одоо энэ цолыг хүрсэн байгаа шүү дээ. Тэгэхээр энэ жилийн хувьд ер нь одоо зунжаа ямар хувь вэ? Зунжаа сайхан байлаа, бороо хурдтай сайхан байлаа энэ жил ер нь. Намартаа жоохон гандуу байлаа. Зун нь сайхан байсан, зунжаа сайхан. Нутаг одоо хаагур байна? Нутаг одоо нүдэн гэдэг газар байна. Нүдэн дөрөхт байна. За өвлжөндөө буухт өгч байгаа юу? Одоо буух гэж байгаа өвлжөндөө арай буугааг байгаа. Намарч антал. Өвлжилтийн бэлтгэлийг хэрхэн хангав? Өвлжилтийн үед яг одоо хэрэндээ болцоотой л хангасан гэж бодож байгаа шүү дээ өөрөө ер нь. Бол өөс хүмүүс давгүй, төвсөн давгүй, тэжээл дарш марш давгүй яасан то болцоотой л гэж бодож байна. Хэдийнээс ер нь одоо мал маллаж эхлэв? За би ч одоо
84 оноос эхэлж мал малсан да. Тэгээ ер нь ээж аваагаа дагаж захиргаалтын үед малчин байж л байсан. Тийм малчин болж л байсан. Тэгээ ер нь яг хувийн өмч дарснаас 89 оноос хойш гардаж мал болж байна. Малтай гараанх одоо 89 оноос хойш гардаж малж. Нэг 200-аад баг мал нэг 50-60-аад өхөр нэг 20-30-аад адуутай л эхэлж мал гардаж малсан да. За энэ жил одоо хамгийн олон адуу тоолуулсан, суманда хамгийн олон адуу тоолуулсан байгаа. Одоо ер нь мал хэдийн хэмжээ. Мэдээж одоо нөгөө хүний нөгөө тоог мал үйдэ. Баг ороход нээсэн 1000 гарын мал. Голлон ер нь ямар одоо малыг төлхөөс гэж. Адуу төлхөөс. Адуу ч одоо ямар өгшлийн адуу. За газар адуу үйдэ миний бол адуу гуатар чадуу байна тэгэл энд газар адуу дундгой мовжиг л адуу зөндөө би. Морь үйж гэнэ. Бас үйдэм байгаа. За энэ жил одоо морины уяас ойлгоо хэдэн насны морины уяас ойлгыг тааруулав. Ер нь ямар амжилттай. Энэ жил нэг холон мор уяаг бай нэг бүдүүн мор соёол ладраа 2 үйсэн. Тэгээ соёол ладрын төрүүлсэн их мор нь 11-ээр орсон. Тэгээ өшөө мор уяаг бай. Хүмүүс муутай байдаг болохоор морь молныг хуралддгүй мал хоёр. Ам бол хэдүүлээ. Ам бол 4 үлээ. За маллах өөрийн бас арга туршилгаас хуваалцвал. За тийш одоо нэг арга туршлагч гэдэг хөө байгаа тэгээд. Одоо сүүлийн үеийн залуучууд ялангуяа одоо морийг адууг одоо унлага эдлэгэнд хэрэглэхээс илүүтэй одоо моциклоор ер нь одоо бүх малыг л моциклоор одоо моциклоор хариулдаг болсон байна шүү дээ. Одоо машин моциклоор л малдаг болч морь ундаг хүн гэж байхгүй болсон юм байна. Одоо тэндээс морь унаа туугаад ирж байгаа хүн надаас өөр бол баг энэ дээр алгал байна. Дандаа л моциклоор туугаад ирж байгаа чинь малыг. Одоо хужаа моцикл гарснаас хойш морь мал унахаа гэл маш болсон байна. Тэглэр одоо бас юу ч гэрэм тий унлага эдлэгэнд муу сураад эмнэг тогшин ихсээд малайч одоо тийм л бол адуу бол даяангой. За манай телевизийг үзэн суугаа бас нийт Дорноговийн ард иргэд болоод нутгийнхаа за малчтад бас одоо сайхан мэнчилгээ төвшүүлээч. За малан сайн өсгөж малан сайн мал гэж мэдгээд төвшүүлээч дээ. За үзэгч та бүхэндээ бид бүхэн Эрдэнэ сумын за хамгийн олон адуу тоолуулсан за цагаан хөтөлбаагийн малчин Баталгэр ахтай уулзууллаа. Тэгэхээр таны бас мал сүрэг түн бумаар өсөх болтгоё гэсэн сайхан өрөөлөг тавьж байна. За баярлалаа. Жасаа даллагны үйл дуусны дараагаар сумын соёлын төвд лүүжин хорсон. За лүүжин хэмээх ном нь хүний бие дүүл үзэгдэж үйл мэдрэгдэх тэгсэн мөртлөө бидэнтэй хамт орших амжилтыг өргөдөж инэрсэн нинжин сэтгэлийн үднэс тэдгээрийг хонх дамар ганлингийн дугаар дуудан учирдаг байна. Ингэснээр өөрсдийн аршин болгон хувиргасан бие цогцоороо доод амжилтыг хооллож ундлан буян хурааж байгаа. Мөн дээд багш бурхан бодсадва номын сахиус дагнаст дахил болгон өргөж тэдгээрийн адис хүч иш онолын эрдэн бүгд миний оюунд төрөх болтгой хэмээн өрөөх уншлаг бясалгал юм байна. Ийхүү Эрдэнэ сумынхны хуранчуулсан бэлэг сайн өдрийн үйл ажиллагаа гэрэлт зул өргөснөөр өндөрлөж өглөөнөөс үчийн бүрийг хүртэл хуучин уламжлалаа сэргээж хөрөөлтөй сайхан үгсийг хэлэлцэн нэгэн өдрийг амар амгалан донд өнгөрүүлсэн юм а.